Negative. Эртээ үрдийн цагт нэг төв ихтэй хоёр төв сахалтай нэг өвгөн байжээ. Тэр хүн хөрөнгө болох бүүсэн бэруутай, буурсан нохотой, дэрсэн тэрэгтэй юмсэнжээ. Ингээд өвгөн нэг өдөр бүүсэн бэруугаан бүм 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 хийлгэж, буурсан нохоогоо хав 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 цуулаад, дэрсэн тэргийн хар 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 хийлгэж явж гинэ. Өвгөн явж байтал нэг гүвэн дээгүүр гарсан чи харин нэг могоо тааралдаж гинэ. Тэрнийг эр хүнд оголц гэж аваад, дэрсэн тэргийн дээр аячгаа цааш явж байтал нэг айлын нутаг таарлаж гэнэ. Тэнд нь очисон чинь нэг шивээ, нэг муу тэвэн, нэг шувууны долоон өндөг. А тэгээд бас нэг муу төмөр муун байсныг аваад цааш явж байтал мангасын өндөр хар аваахаа таарлаж гэнэ. Дахиад очисон чинь мангас нэцгүй байна. Тэхээр нь төө өвгөн орж хоол унднаас нь эдэж уудчихаад мангасыг хорлох гэж тэмний орон дээр нь гатгаж, айргуур могоогоо хийж, нурман дотор нь өндгөө болж, шивээгэн цавгууд нь хийж, төмөр мунаан дотгон дээр нь тавьж орхоод, дэрсэн тэргээ нуужээ. Ингээд өөрөө бараан дотор ороод хөвдөж байжээ. За тэгсэн чинь харанхуй шүү. Өнөг мангас гэртээ хурж ирээд цавгуудын дашуура хийх гэтэл шивээ гатгаж, орон дээр нь суух гэтэл тэмн гатгаж, айргнаас уух гэсэн чинь могоо гатгаж гинэ. Гэхдээ юу болж ийн, гал ноцоож гэрэл гаргий, ер нь юу болоод байгаа юм хэмэ? Нурмын гутгал өндөг хагарч нүдийг нь сохолж гинэ. Ингээд гэрт үкснээс гадаа гарч үхээгээд ухсгээд л төмөр мөн толгойг нь хаг зохоод алчгаж гинэ. Энийг нь өнөө төө өвгөн хараад, одоо ийм том мангасыг одоо ийм жижигхэн хүн алчлаа гэж байх уу гэж өнгөрч хөөрч хөхөрсөөр байгаад, элгэн хөшөөд үгч гисэн юм гэдэг.